Энэ бол манай өвөө. Өвөө маань өөрийн гэсэн автомашинтай болох гээд даргаынхаа гарын үсгийг хэдэн өдөр гуйсны эцэст нэг орос тэрэг агтлуулж авч байсан. Харин энэ бол манай аав. Аав ээж хоёр маань анх удаага машин авах гээд чамдартай зөвхөн дүр мөнгө хийчихэд өдөржин хэдэн өдөр явж явж нэг герман тэрэгтэй болсон юм. Харин энэ бол манай ах. Ах маань нэг чэнжэд бараг л холигтуулчихсан юм дөө. Одоо харин би машин авахта гар утаснаасаа 10 минутын дотор л автобиз цэгийн сайт руу ороод Япон дуудлага удаан дорж байгаа машиныг 30 минутын дотор л захиалдаг боллоо. Төмөр хүлэг шуурхай борлуулагч автобиз цэгийн.